Баруун Азийн Арабын бүгд найрамдах Сир улсад иргэний дайн 3 дахь жилдээ үргэлжилж байна. 2011 оны 3 дугаар сард ерөнхийлөгч Башар Ал-Асад энэ засаглалыг эсэргүүцсэн иргэд бослого тэмцэл гаргаснаас хойш эх орноосо дөрвсөн иргэдийн тоо 3 саяг холдоод байна. Дайн эхэлснээс хойш өдөр бүр 1000-1000 Сир иргэд дайнаас дайжин хил залгаж оршдог орнуудын хилийг давсаар байгааг нэгдсэн үндэсний байгууллагын дөрвөгсдийн асуудал эрхэлсэн агентлаг мэдээлж байна. Сирийн дөрвөгсд Турк, Йордан, Ирак, Египет, Ливан зэрэг улсууд руу дөрвөөд байгаа бол Хөрөнгө чинээтэй иргэд нь Европ, Америк ТВ орнууд руу цагаачилжээ. Олон мянган иргэд гинт хил даван орж ирсэн дүрэгсдийг хүлээ авч байгаа хөрш орнуудад улс төр болон нийгэм эдийн засгийн хүндрэлтэй үр дагаврыг авчирч байгаа. Сирийн дүрэгсдийг хамгийн ихээр хүлээ авсан Ливан улсад гэхэд хүн амд 25% нэмэгдээд байгаа бол Йордан улсын хүн ам даруй 10% нэмэгджээ. Дүрэгч иргэдийн 20 орчим хувийн тусгайлан байгуулсан дүрэгсдийн хааранд амьдарч байгаа бол бусдын түрээсийн байр зарим нь гудамжинд хүртэл амьдарч байгаа. Ажил хөдөлмөр эрхлэх боломж нөхцөл хязгаарлагдмал учраас дүрэгчдийн хувьд өнөө маргааш хоолны мөнгө олох асуудал тун хүн дээр өгдөж байна. Сир улсаас дөрвсөн нийт иргэдийн тэн ахсан хүүхдүүдийг мөр бүтэн гид затглан байлахаас гадна боловсрлыг орхигдуулахгүй байх гэсэн томоохон сорилтууд ар араасаа ундран гарч байна. Жишээ дуртагт Ливан улсад гэхэд сургуулийн насны 385 мянган дөрвөгч хүүхдүүдийн 90 орчим мянгыг нь сургуульд хамруулжээ. Мэдээллийг сурулж Дэлхийн банк болон нэгдсэн үндэсний байгууллагын дөрвөгсдийн асуудал эрхэлсэн агентлаг